Бидний одоо энэ гарч байгаа хууль өнөөдөр яг энэ цаг үеийнхаа энэ бие усыг хямрал энэ үйл явдалтайгаа шууд уялдах хэрэгтэй байна. Энэ бол эрүүл мэндийн хямрал байхгүй юу? Энэ бол өвчин, цаг тахал гарчаад байгаа. Энтэй чинь хэн яг нүүр тулж тэмцдэг гэхээр эмч эмнэлгийн ажилтнууд тэмцдэг. Тэд нар эрсдлийг хүлээж авч байна. Тэр эрсдсэн тэр өвчсөн өвчнүүдтэй хамт байж байна. Бусад орнуудын туршлагаас Монголд бол өнөөдөр дэлгэрчээгүй учраас одоохондоо энэ алга гэхдээ бол эрсдэл үүсэж байгаа эмчнэр бол байгаа. А гэхдээ энэ бол нэг үнэхээр тархаад айхтар байдал үүсэх юм бол юу болохыг хэн ч мэдэхгүй. А бусад орны нөхцөл байдлыг харахад үнэхээр ямар тэргүй фронтод ажилладаг юм а гэдэг бүгд харж байгаа байхгүй. Тэгэхээр энэ хуулинаас одоо тогтоол аль алинаас нь ингээд эмч эмнэлгийн ажилтан гэсэн үгнүүдийг бүгдийг хасаач. Гэхдээ юунаас ичдэг юм бэ? Энэ хуулиуд чинь үнэхээр энэ фронтод тэмцэж байгаа хамгийн одоо эхний тэр дайсны сумд энэ вирус чинь одоо дайсны сумл гэдэг үг хэрэгтэй шүү дээ. Тэрэнд одоо жинхэнэ нүүр тулан учирч байгаа энэ эмч эмнэлгийн ажилтнуудаа нэгдэн тавиад за тэгээд дээр нь адилтгах эрс түлээж байгаа хүмүүс байгаа бол тэднийг өнөөдөр хамгаалах тал дээр бас батанаа. Гэж л хууль гаргах гэж бид анхнаасаа явсан шүү дээ. Одоо явц дундаа болохоор ингээд төрийн үйлчлэгийн ажилтнууд энд эмчнэрээ одоо бид нар энэ алтан гартаа эмчнэрээ төрийн үйлчлэгчнэр гэж нэрлэдэг одоо бид нар маш том доторгодтой гэдэг нь харагдж байгаа биз? Энэ чинь энэ төрийн болол хамгийн эхэмлэн дээдлэх ийм иргэдийн хүмүүс байхгүй юу? Энэ бол үнэхээр цаашдаа ингэж байж болохгүй. Энэ эмч эмнэлгийн ажилтан гэж үгийг бол үлдээх ёстой байсан. Тэгжижид энэ хууль чинь тэр энэ эмчнэр чинь үнэхээр миний төр намайг болоод харж үзэж байгаа. Миний төр миний төлөө байгаа. Би тийм учраас энэ төрийнхөө төлөө амнасаа үл хайрлан тэмцэнэ гэж явж байгаа тангар өргөсөн эмчнэрийг өнөөдөр төрийн үйлчлэгээр ингээд хамгийн ардын тавьчихж байгаа байхгүй. Хуулийн ингээд айжихан айжихан майцсаар майцсаар тэгээ нөгөө төлөнд бүрхэгдсэн. Одоо тэгээд харж байгаа яг энэ хууль хэрэгжихэд өө манай салбар одоо манайх их чухал бид ч одоо илүү нөлөөтэй бид одоо бүхнээс дээгүүр гээл энэ юм өнгөрсний дараа бол дахиад нөгөө эмчнэр чинь хамгийн ард мартагдана. Энэ бол үнэхээр байж болохгүй нөхцөл байдал үүсгэж байна шүү дээ. Тийм учраас өнөөдөр эмч эмнэлгийн ажилтан гэж үгээ үлдээж өгөө. Тэгэхгүй бол энэ хууль чинь эрэмдэг зэрэмдэг хууль гарах гэдэг шүү дээ. За чин зүрэг сайд их цасаг танхимаас.